TV салаалах захиалга хэрхэн өгөх вэ? Unitel App руу нэвтэрч Univision-ы захиалга цэс рүү орно. Захиалгын төрлөөс TV салаалахыг сонгоно. Гэрээний дугаараа сонгоод бүртгэлтэй хаягаа шалгасны дараа үргэлжлүүлэх товчийг дараарай. Ашиглах төхөөрөмж хэсэгт надад энэ төхөөрөмж байгаа товчийг дарж төхөөрөмжийн дор байрлах MAC дугаарыг оруулан төхөөрөмжөө шалгаарай. Төхөөрөмжийг ашиглах боломжтой үед надад энэ төхөөрөмж байгаа сонголт зөв тэмдэгтэй болох бөгөөд нэмэлтээр авах төхөөрөмжийн тоогоо оруулан үргэлжлүүлэх товч дээр дарна уу. Төлбөрийн төрлөө сонгон үргэлжлүүлэх товчийг дарж холболт хийлгэх өдөр болон цагаа сонгоно. Үүний дараа бүртгэлийн мэдээллээ шалган захиалга өгөх товч дарснаар таны захиалга амжилттай баталгаажина. Та салбарт очилгүйгээр өөрт хэрэгцээтэй Univision-ы бүхий л үйлчилгээг Unitel App-аас аваарай.